сая нэмдэр сайдын хэлсэн өгүүлэл дээр бас ажлын хэсгийн байр суурийг бас тодтож хэлэхгүй бол бас өрөөсгөл санаа оноо протоколд бас үлдэх тийм боломж л байна л да. Одоо үйлчилж байгаа эрүүгийн хуулийн хөдөлмөр үйлсний доод хэмжээ гэдэг чинь өөрөө бас тооцооны нэгж. Хөдөлмөр үйлсний доод хэмжээ гэдэг нэгжээр ардаа байнга хөдөлдөг төвөргөөр үнэлэгдсэн тийм үнц нь явж байгаа бохоггүй. А өнөөдрийн дурдж байгаа тооцооны нэгж гэдэг үг ч гэсэн бас яг хөдөлмөр үйлсний доод хэмжээтэй адилхан ардаа төвөргөөр үнэлэгддэг бас л тооцооны нэгж. Тийм учраас энэ тооцооны нэгжтэй холбоо гэж нэрлэж байгаа энэ нэршилттэй гэхдээ төвөргийг өөр хэмжигдэхүүнтэй ууж хөдөлгөөнд оруулж байгаа энэ зүйл бол хөдөлмөр үйлсний доод хэмжээ юу? Эсвэл валютын хөдөлгөөн үү? Эсвэл төгрөгөө? Энэ чинь бүгд адилхан нэг өөр тооцоонд нэгжээр илэрхийлэгдэж байгаа агуулга гэдэг нэг талаас харах хэрэгтэй баха. А хоёрт нь бас нэмдэр гүшүүн. Тэ одоо нэгжил гэж тий нэгжил гэж явж байгаа штэ. А хоёрт нь бас дахиад энэ хуультай холбоотойгоор үнэхээр нэмдэрч гүшүүн хэлж байгаачлаа энэ хохирол багдуулахтай холбоотойгоор нэмдэрч сайд байхтай нэмдэрч гүшүүн сайд байхтай хийсэн алхмууд дахиад урагшилж байгаа юм аа. Өмнө нь хүнийг шоронд хийчээ дараа нь хохирол багдуулсан бол чи шоронгоос гарна шүү гэдэгсэн бол одоо та хохирлоо багдуулах юм бол танд өх ялыг бас наан цан ярьж болно. Хохироос иргнээсээ уучлахгүй хохирлоо багдуул гэдэг ийм зарчим ярьж эхэлж байгаа. Тэгээ энэ зарчим чинь өөрөө бас л дахиад дэвшиж байгаа байхгүй юу? Тогтолцоо уламжлал сайжирч. А гуравт энэ цаазаар хэлтэл холбоотой асуудал дахиад ингээд хөндөгдөө энэ хилцүүлгийн явцад дурдахтчлаа. А энэ цаазаар хэлтэл холбоотой асуудал нэмдэр сайдыг сайд байхад засгийн газрын саналаар улсын хурлд орж ирж олон улсын конвенцтэй бид бол нэгдэн орсон шүү. Тийм учраас олон улсын өмнө амлалт авсан амлалтаас одоо бид бас ухрахгүй. Дараа нь нэмэлт протоколд нь дахиад орсон. Хоёрч асуудал дээр биднес нэгдэн орж иж энэ бодлого өөрөө Монгол улсын хувьд бол хууль тогтоомжор орж ирж байгаа юм аа. За гурав дахь би нэмдэр сайдын саналтаа бол нэг байгаа. Эрүүгийн хууль болон зөрчлийн хуулиуд ардаа багцаар цогцоороо батлагдах ёстой. Би бол энэ цогц бодлого хооронд бол 6 хуулийг заашгүй ярих ёстой гэж дахин дахин шаарддаг байгаа. Материал хэмжээний хувьд бол эрүүгийн болон зөрчлийн хууль процессын хэмжээний хувьд бол эрүүгийн эрхийн шийдвэрлэх ажиллагааны тухай бол хууль сахиулах хууль ажиллагааны хувьд ороод ирсэн бол сайн байсан. Харамсалтай нь тэрийг зөрчлийн шийдвэрлэх ажиллагаа гэдэг зэрэмдлээ тал руу оруулаад ирлээ. Дасан зэргийлэх арамжааны тухай хууль одоо бол оруулж ирэх хэрэгтэй. Тэгээд шүүхэн шийдвэр гүйцэтгэх хуулиасаа ялгаад ял эдлүүлэх хууль ажиллагаатай холбоотой хууль бол дахиад оруулж ирэх хэрэгтэй. Дээр нь хохирол багдуулах сантай холбоотой энэ хууль бол оруулж ирэх хэрэгтэй. Ийм байдлаар бол нэлээд цогц болжих юм бол энэ эрүүгийн эрхцүүлэн тогтолцоо маань өөрөө сайжирна. Нөх хүн цагдаа хорж барьжээч хэрэг илрүүлдэггүй тэр тогтолцоо руугаа яваарна. Хохирлын багдуулдаг систем рүүгээ яваарна. Энэ хүмүүнлэг гэж яриад байгаа эрүүгийн байцаа шийдэх эрүүгийн процессын хуйлууд маань сайжраад эхэлнэ. Дээр нь энэ хохирол багдуулахтай холбоотой гим буруу хилцэх ял оноох шүүх хуралдаанууд тусдаа явдаг болж эхэлнэ гэх юм уу. Хүний эрхийн нөхцөлөөр сайжирна. Шудрагсны эмчтүүн нэлээд тодорхой болно. А хуулийн байгууллагууд хуулиасаа болж өөртөө буруутгадаг байдал бас багасна. Мөрдөн шалгах үйл ажиллагаа маш тодорхой процедуртай мөрдөгчнөр хэрэг бүртгэж мөрдөн байцаагч болон энэ чиглэлээр ажиллаж байгаа хүмүүс хуулийн эрх мэдэл авсан биш хуулийг хэрэгжүүлж байгаа процессын хийж байгаа тэр систем рүү явдаг болно. Тийм учраас бид бол ямар ч хэсэг хууль зүйн байнгаараа төсвийн байнгаараа дөрөв хохирол багдуулах сантай холбоотой хуулиа татаж аваад засгийн газарт одоо энэ тасан зэргийлэх арга хэмжээний тухай хуулиа